Дэ. Ерөнхийдөө оюун эрдэнэ бизнес эрхлэгчтэй уулзалт хийлээ. Ирэх 10 жилд манай улсад дотоод гадаад өрөө зээл эдийн засгийн хямралаас үүдэлтэй асар их дарамт ирэх учраас эрсдэл багтай даван туулах 100 тусгай хөлбөрийг боловсруулсан байна. Өөрөөр хэлбэл зөвхөн уул уурхаад найдах бус бусад салбарын бодит төслүүдийг багцалж ямар байдлаар хэрхэн хэрэгжүүлэх боломжтой талаараа бизнесийнхэнтэй ярилцахаар төлөвлөсөн байна. Энэ засгийн газраас 10 их найтын цогц төлөвлөгөөний хүрээнд 56 төрлийн арга хэмжээ авч байгаа танилцуулсан. Гэвчнээ зөвхөн сар дахлын үеийн эдийн засгийг сэргийг алхам учраас эдийн засгийн засаглалыг сайжруулах бүтэц өөрчлөлтийн шинжилгээний арга хэмжээндээ багтаасан 100 арга хэмжээг хэрэгжүүлнэ гэдэг засгийн газрын тэргүүн танилцуулсан. Тухайлбал 5 толгой эрдэнэт үйлдвэр, оюутлаг дагсан үйлдвэрүүд, төсвийн шинжилэл, хуримтлалын нэгдсэн сан, баялагын сан, экспорт, банкны шинжилэл, зээлийн хүүг бууруулах, хөрөнгийн биржийн шинжилэл болон эрс баялагын бирж үд зэрэг бүтцийн өөрчлөлтүүдийг хийхээр төлөвлөснө танилцуулъя. 100 төсөл гэхэлээ заавал энэ ингээд одоо төр мэдээ зарим хийгээд явна. Зарим зүгээр чиглэлүүд гэж ойлгох хэрэгтэй. Аа энэ заавал төрөөс заавал энэ төсөл гэж байгаа юм биш. Ер нь ийм бүх чиглэлүүдээр та бүхэндээ байгаа ямар ч төслүүд байна. Энд дээр төр мэдээж бүх зүйлээр засгийн газрын баталгаа өгөх боломжтой байхгүй. Гэхдээ бид нар бодлогын хувьд яаж дэмжиж ажиллаж болох вэ? Донортой яаж ажиллах вэ? Засгийн газар яаж хамтарч ажиллах вэ гэдэг ийм агуулгаар илүү одоо нэрвчилсэн юм төлөвлөлтөөр одоо хамтарч ажиллах нь зүгтэй болов гэдэг. Ковидын дараа эдийн засгийн их сэргэлтийг илэрхий хийх үү? Нөхцөл байдлыг ямар вэ? Аль салбаруудаа бид яаж ажиллах вэ? Ярээдүүд маш олон зүйл байгаа. Экспортыг ирс нэмэгдүүлээ гэж чинь. Ингийн тул бид гарцаа болох хөрөнгө оруулалтыг татах экспортын нэмэгдүүлэх нь бол бие даасан эдийн засаг хөдөлгөөнд хариуцсан яамыг яаралтай байгуулах чинь энэ дээр бүх асуудал төвлөрийг тэгээд мэрэгжлийн холбоодтой суурилсан хамтын ажиллагааг зөв хөгжүүлмээр байна. Харин бизнес эрхлэгчдийн зүгээс 100 төсөл арга хэмжээ гэдгийг ямар шалгуураар хэрхэн сонгосон бэ гэдэг дээр сонирх хүн зөнгөөсөн. Учир нь уг төслүүдэд уул уурхай голчилсан, өмнө нь олон жилийн турш яригдсан ахиц гардаггүй төслүүдэд ярьж байгаа ч хүмүүстэй хандсан. Нийгмийн шин чанартай бусад салбарын ойлголт муу байвал салбарынхан хуучин мэрэгчлүүдээс зөвлөгөө судалгаа авч шин технологи суурилсан шин эдийн засгийг бий болгох хэрэгтэй гэж засгийн газрын тэргүүн сангийн сайдад сануулж өгсөн юм. Монгол хүний толгонд юу суух вэ? Монгол хүний эрүүл мэнд ямар байх вэ гэдэг асуудыг бодлого боловсруулалт суух яамн дээр эрчим хүчний тэр янз бүрийн тендер зарлуулах нь болов одоо бүр гуйгаа сураад одоо хүн сурч чадгаад байлтоо хүн одоо ажид орхоод байлтоо орхороо хаяж явдаг ийм айхтар юм одоо Монголын энэ бол одоо үнэхээр амжиг юм аа. Энийг одоо яаж одоо хүний яаг бид сая маш гоё төлөв гарсан шүү. Өнөөдрийн явц бодит байдал болоолаа. Мэдээж энэ үйлдвэрийн салбарт ажилласан туршлагатай ийм хүмүүс өдрөхөд ер нь зүгээр харахад цөөхөн байгаа харагдав. Тийм учраас энэ салбартаа олон жилийн ажилласан туршлагатай боломж байдаг болоод энэ хувийн хэрэгслээс яг энэ их ярьдаг биш хийдэг хүмүүсийн төлөөллийг жаахан оруулж ирж ярих юм бол бид жаахан бодиттой ажил амьдрал дээр боох болов уу гэж аж ахуй нэгжүүдийн хамгийн том дарамт бол татварын тогтолцоо байдаг. Нийгэм даатгалын шимтгэл гэхэл бар 30% дөхөж байгааг цаашдаа аж ахуй нэгжүүд оршин тогтнох уу гэдэгтээ тулсан гэдэг хэлсэн. 10 их найдын хөтөлбөрийн хүрээнд жижиг дунд үйлдвэрлэгчдэд боломж олгосон ч томоохон аж ахуй нэгжүүдэд хэрхэх вэ гэдэг дээр дэмжлэг бас хангалтгүй байгааг дурдж байна. Аж ахуй нэгжүүд дотоодын банкудаас зээл авъя гэхдээ нөгөө банкуудын хэмжээ хязгаарт нь баригдаад хамгийн ихтэй ихтер 20-30 сая доллар ч юм уу зээл одоо олох боломжтой байдаг. Тэгэхээр манай компани жишээ бол гадаадас зээл олж байдаг. Гадаадас зээл авахдаа бид хүүгийн төлөвтэй гадаад руу төлөвлөдөг. Дотоод нэгдлийн төв эдийн засаг тэлэхээр төсөв тэлэхгүй. Төсөв тэлэхгүй. Одоо дотоод нэгдлийн төв 40 их найдвар бид өгч байна. Төсөв мэн 13 их найдвар хайцаа 3-1. 3-1-3-1-ээр ингэж явах ба. Энэ бүх үйл ажиллагаа энэ бизнесүүд төслүүд явсны эцэс бидний төсөөлж байгаа шүү. Өөдрөгөр төсөөлөхөд 80% гүйцэтгэл гаргахад 2030 онд дотоодын үнэтэйгтэн маань 100 байд гарах бах. Нэг хүнд ногдох дотоодын үнэтэйгтэн 10 сая доллар одоогийнхоос нэг 2.5-аас 3 дахин нэмэгдэх болов уу гэсэн бид ийм төсөөл хийж ингэж явж байгаа. Энэ мэтэр шин томилогдож ажил авсан сайд дарга нар болгон ийм байдлаар уулзалт хийдэгч үр дүн гэхэр юу ч ал гэдэг зарим бизнесмэнүүд нь шүмжилсэн. Тиймээс жилдээ нэг удаа салбарынхантайгаа уулзаж бүр цаашлаад салбарын төлөөлөл байдлаар хэсэгчсэн уулзалтыг хийх нь чухлаа гэдэг сануулж байна. Ийм байдлаар өмнө нь ярьснаа хэрэгжүүлж чадсан сэхт өнөхгүйгээр хит том зүйл ярих нь утгагүй гэдгийг хэлж өгсөн юм. За ер нь бол сүүлийн 30-аад жил бол бизнес эрхлэгч
сай дарга нартай бол олон удаа уулздаг. За үр дүн бол маш буу байдаг аа. Одоо өнгөрсөн удаа ард орхиод шинээр бүдгийг эхэлж байгаа болохоор одоо Эрдэнэ Гэнэ сайдтай засгийн газарт бол найдаж байна. Тэгвэл ерөнхийдөө Эрдэнэ Эрдэнэ зүгээс хэдгээр сануудыг хүлээн авч уулзалтуудыг тогтмол хийнэ гэдгийг хэлсэн. Гэхдээ улс орны эдийн засгийн хэмжээний 100 том төслийг бизнесийнхэнтэй ярилцаж зөв бурууг нь шүүн тумгааж бодиттой боломжтой хэсгээр салбарын мэрэгчлүүдээс нь санал зөвлөгөө авах байдлаар өргөн хүрээний хилцүүлэг байдлаар явагдах болов уу гэсэн хүлээлттэй байсан ч харамсалтай нь энэ уулзалт сансан хэмжээнд хүрсэнгүй гэдгийг илэрхийллээ. За энэ эдийн засгийн форумд бас оролцож байсан. За хэдэн уулзалтууд орчихсон. Хэд ингээд ерөнхий юм ясаар аваад хамт хугацаанд босчихлоо. За өнөөдрийн хугацаач бас л нэг тийм хөл хурал боллоо. Тэгээ миний хүлээж авсан хурлаас их өөр уран сэтгэлт. Дахин төгөн хуралд ороод энэ бид нар бүр ингээд нэг уусаад ингээд нэг юм бид нар дотор нэг юм юу болцсон. Өрчөн. Хаанч уулцсан уулзалт ингээд нэг юм юу болцсон. Октобол бизнесийн салбарынхан илүү өрнө сэтгэдэг учраас эдийн засгийн өргөжийн мэрэгжлийн талаас нь шинжилж шүүмжиж санал хийх болов уу гэсэн ч шалдар болдор асуудал болж мөнгө нэхэж төрдөө гомдж зээл хүссэн нөгөө л жишгээр явагдсан юм. Магадгүй албан тушаалтан бүрээс амлалт аваад хөлихтуулдаг гэсэн үл итгэлцлэр хандсандаач тэрв эдийн засгийн уурга тархинд байх ёстой бизнесийн салбарынхан энэ удаагийн уулзалтын агуулгад хитрхий багтлаа. Гэхдээ дараа дараагийн тусгайлсан уулзалт дээр өнөө маргаашийнхаа үр зээлэр сэтгэх бас улс орны хэмжээнд илүү өргөнөөр харж томоохон төсөл дээрээ чиг тэр ярилцж ажил эрхч байдлаар явагдах байх гэдгийг ерөнхий сайдын зүгээс илэрхийлээд уулзалтыг төгсгөлөө. Энэ сарын 4-ний өдөр